Хоршоог улсын бүртгэлд бүртгүүлэх. Хоршоо үүсгэн байгуулахад анхан шатны хоршоог 9 ба түүнээс дээш иргэн хамтран байгуулна. Нийтлэг хэрэгцээгээ хангах зорилгоор сайн дураараа нэгдсэн хамтын удирдлага хяналт бүхий дундын эд хөрөнгө дээр үндэслэн үйл ажиллагаагаа явуулахаар байгуулсан хуулийн этгээдийг хоршоо гэнэ. Хоршооны дүрэмд заасан хэмжээгээр хоршоонд хувь хөрөнгө оруулсан 16 насанд хүрсэн иргэн. Хоршооны гишүүн өрсөлдөгч бус өөр хоршооны гишүүн хуулийн этгээдийн хувь нийлүүлэгч байх эрхтэй. Хоршоо байгуулах тухай шийдвэр гарснаас хойш 30 хоногийн дотор улсын бүртгэлийн байгууллагад бүртгүүлнэ. Бүрдүүлэх баримт бичгийн загвар. Нэгдүгээрт, э-бизнес цахим системээр хоршооны нэр баталгаажуулах. Хоёрдугаарт, бүртгэл цэг gov.mn-ээс УБ 03, УБ 12 маягт үүсгэн байгуулах тогтоол, хоршооны дүрэм, хоршооны хөрөнгийн жагсаалтын загвар маягтыг татан авна. Хоршооны нэр баталгаажуулахад www.e-business.mn систем цахимаар өдөрт нэг хүн гурван нэр илгээх боломжтой ба бүртгэгч шалган хариу өгч давхцалгүй тохиолдолд баталгаажуулна. Цахимаар нэрийн хүсэлт илгээхдээ хоршооны аль нэг гишүүн хүсэлтээ зааврын дагуу илгээнэ. Бүртгэлийн байгууллагад биечлэн очиж нэр баталгаажуулахад тухайн хоршооны аль нэг гишүүний регистрийн дугаар, утасны дугаар байх шаардлагатай. Хоршоог улсын бүртгэлд бүртгүүлэхэд нэгт өргөдөл маягт УБ 03, УБ 12 маягт, хоёрт хуулийн этгээдийн нэрийн баталгаажуулалтын хуудас, гуравт бүх гишүүдийн хурлын тогтоол, дөрөвт дүрэм, тавт гишүүдээс нийлүүлсэн хувь хөрөнгийн нотлох баримт, зургаад хуулийн этгээдийн байрших хаягийн нотлох баримт, долоод улсын тэмдэгтийн хураамж болон үйлчилгээний хөлс төлсөн баримт шаардлагатай. Та доорх зөвлөмжтэй сайтар танилцсан уу? Улсын бүртгэлд бүртгүүлэхэд бүрдүүлсэн баримт бичгийн бүрдлийг сумын улсын бүртгэгч шалган авч э-бизнес болон цахимаар илгээн аймгийн улсын бүртгэгч бүртгэл хөтлөн гэрчилгээ баталгаажсан дүрэм тэмдгийн хяналтын хуудас олгоно. Бүрдүүлсэн баримт бичгийг э-бизнес цахим системээр мөн илгээж болно. Хоршоонд гишүүнээр элсэх, хасагдахад бүртгүүлэх тухай. Нэгт өргөдөл маягт, хоёрт шийдвэр тогтоол хурлын тэмдэглэл, гуравт хөрөнгө нотлох, дөрөвт улсын бүртгэлийн гэрчилгээ, тавт татварын тодорхойлолт, зургаад улсын тэмдэгтийн хураамж болон үйлчилгээний хөлс төлсөн баримт шаардлагатай. Та доорх зөвлөмжтэй сайтар танилцсан уу? Анхаарал хандуулсанд баярлалаа.